Энэ удаагийн бичлэгээр нэг өсөлтөг тоглоом дээр ороод ирсэн байна. Надын энэ удаагийн бичлэгний зорилго бол одоо энэ орж байгаа жилийн энэ топ руу очих байгаа. За би сая харин санаадгүй тэгж жагаад үеийн авчлаа. Намайг энэ өндгийг заадал гэж юм. За. Задлаа. Ва ва ба what? 3 300-ны 3% chance-тэй энийг шууд анхны өндгөө онгойлгол тэгэл авчлаа. Тэгээд энэ яагаад ч юм pet гэж. Ой. За. Ямартай ч энэ rebirth гэж байд юм уу? Энэ rebirth-тэй ихсаар агаад ер нь хамгийн дээдэлтэй 12 rebirth-ний энийг авна. Дэш тэр дээшээ гарахад бол нилээд их юу шаарддаг баг. Level. Дөнгөж би 6-хан level ээ. За rebirth хийсэн. За дараагийн rebirth 10 level дээр хийх юм байна. Хоо. Энэ одоо юу вэ? Энэ одоо юу вэ? Вау! Ийм олон world байгаа гэж үү дээ. Би ер нь одоо за дараагийн бичлэгэн дээр саран дээр очиж нэг дээшээ гарах юм байна да. За за. Нэр тийм автомат jump байх юм. Аа энэ үсэрдэг юм байна л да. Ер нь зүгээр автоматар үсэрхэн л юм байна л да. Одоо энэ дээр харстрын шопын дотор цаац тэр надад Roblox авах шүү дээ. За за. Үсрэлтээ сайжруулъя. Одоо ер нь rebirth энэ дээр бас 200 юм. 200 юм авчлаа. Дараагийнх нь хэд юм? 150. Хэдүүлэн чи 2 2 134 к байна. За за авчи. Дараагийнх нь 8к байна. За за. 8000. Өсрээд өсрээд л биш дээ. 10 level дээр rebirth. За ийш оч гэж байна. За энэ тэр яасан. Би юм уу заавгүй дээ. Аа за. Ер нь энэ дээр ингээд байж байгаа юм байна. Ингээд өсрээд өсрээд одоо ингээл ганцхан level агчвал тэгээд 10 level тэгээд дараагийнхаа rebirth хийнэ. Энэ хажууд бас өсрээд байгаа нь сая би авсан тэр юм байх та. За за. За rebirth за rebirth-ээс одоо ганцхан rebirth хийчихвэл дараа 3 rebirth дээр 3.5 дахин хурдан өснө гэж байна. За тэгээд одоо 15 level дээр дараагийн rebirth хийх юм байна. За ер нь юугаа ихсгэж аваад дараагийн далавчаа аваад ер нь level ихсгсэн дэр юм байна. Манайхан нэрээ энэ авт jump нь ер нь ингээд хамгийн их юу тэгт юм бэ лээ. Ер нь энэс энэ jump-наас нь бага авдаг гэсэн үг. Тийм болохоор ер нь энэ авт jump-ыг энэ үеийн авах дээр ашиглавал бас болох юм байна лээ. За одоо 6 хий. Одоо нэг 2000-ыг л олчвол ер нь болох юм байна да. Тренд гэж байна. За за за. Энэ дээр өсрээд за одоо болсон да. Одоо ингэ болно. Энэ яач вэ? Энэ яа бүжиглээд юм бэ? За авцсан. Дараагийнх нь авцсан. За, дараагийн rebirth хий. Одоо арай болоо. Одоо хоёр хог. За, нэг л. Үу, айхтан ингэж байна. За, rebirth. За. Үу. Яа юм бэ? Гоо, нэг гэр нэгсэн. За. 12 13. Ингээд одоо надад энэ урал дээр юу юмар юм болов 12 rebirth дээр хамгийн сүүлийнх нь авах юм шиг шүү дээ. За за бис өсрээд өсрээд. За дараагийн rebirth болсон юм. За дөрөв rebirth хийсэн. Дахиад шум заагаад байгаа юм. Хойдог нүч байна. За одоо хамгийн мууг юм аа. Цагаан бэ? Үстэй. За за за. Тэгээд яжтэй. Тэгэлэг. Ийм пак. Ингээд. Уучна. Юу ямар хайм бэ? Тийм хоёр бэдтэй нэг сансрын нисгийч нүүхтэй боллоо доо. Одоо тэгж байгаа өө rebirth гэдэг. За одоо ингээд 5 дахь rebirth, 2 rebirth хийгээд энэн дээр болох юм байна. За дараагийн залвч нь идэв. 180 га. Юу вэ? Хамгийн best нь 20 сая гэж байна. Зүгээр ганц үсрэхэд ингээд 800 болчихсон юм. Юм айхтар юм шүү дээ. Юм бол энийг ер нь ойлгохгүй. Ийш орч болохгүй гэдэг. Арай биш үү? Ийм олон юм. За. Тэгээ энийг яаж ингэж байгаа вэ? Амар их юм. За дараагийн 35. 6 дахь rebirth, сүүлийн rebirth. Энэ дээр өсөөдөө дараагийн 12 rebirth-тэй хийгээд юм болох юм шүү. Тэр нэг иймэрхүү юм л ийм цом явах юм хатуу. Тэв үстэй байгаа юм шиг. Энэ дээр нэг авчлаа. Үу. За нэг өндөр нэгсэн. За potion гаргах. 48 нэгдэг. Арай л уу. Potion яг ингээд өсөж байгаа болохоор баг дэмий хаа. Одоо ингээд эдэн нь ер нь авцсан юмнууд нь байна л та. Тэгээд одоо 5-аас 2 гэсэн. За тэгээд эдгээр 3 задлаа. 3 өндөг. За би нэг эндээс 2-ыг задлаад эндээс 1-ийг задлаа гэсэн бодолтой. За. Юу X X 17.31% нь явах боломж. 4.32% нь тохиолдох юм байна. Тээх юу вэ? За одоо эндээс нэг задлаад надад нэг квест биелэх. За rare хамгийн суган унлаа. За rebirth чи. Тэгээд одоо ганцхан энэ нэг өдөр тэгдэг тэрнээс одоо энэ гэсэн үг шүү дээ. Нэг өдөрт нэг бэлэг өгдөг. Энээс 5-ыг цэг гэж байна. Одоо би нэгийг авсан байгаа. За илүү. Оо би энэ дээр биш. Энэ дээр өсрөн шүү дээ нэрээ. За. Энэ дээр юу яагаад ч юм бэ? Яа өсрөөд. Яа. Зүгээр энэ дээр өсрсөн. Аа би нэрээ энэ дээр дараадсан юм ээ. За. Тэг ингээ хүлээж дээ. За манайхан хэсэг хугацааны дараа уулзъя. Дуусглаа. Чимээг аваарай. За манайхан одоо би 53 level хүрсэн. Одоо нэг үзцгээе. Ягаа энэ clicker-ыг ашиглаж байгаа вэ гэвэл нэгт ингээл амар хурдан үсрээд хамаг юмаа бараа ичдэг. Харин энэ ингээл яг тааруулаад игдэг болохоор их ашигтай. За одоо энэ удаа хүрчих байхаа. Бараг хүрчих байх. Үсрээд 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 үсрээд. За би өөрөө ингээд бас ингээд байвал хамаг юм мэдээж барагдана. За болчихсон. Одоо энэ гайттай ярилцаад одоо за одоо буцаага доошо бууцгаая. За ингээд доошо буугаад П за за манай энэ удаагийн хэмжлэгийг ингээд тусгацгаая.